Манай эгч нь одоо Монголоос юм явуулаад тэгээд авчирсан хүнд нь хаягаа өгсөн чинь буруу хаяг хийгээд нөө GS хүн гуйгаад явуулсан чинь GS-ийн хүн буруу хаяг хийгээд бүр энэ хаас хол үйлдвэрээс нь ирж авч байгаа байхгүй. Тэгээд хөөх юм доторх юм бүр сэгсчээ хайчжээ. Энэ дотор нөө шар тосмос байгаа болохоор яах юм бол яасан бол доо, одоо гэртээ арай задалж үзэхээс бас яаж яхад нь ажлын цаг болчлоо. Тэгээ та нартайгаа гоё влогоор уулзахад үнэхээр гоё влог бичсэн чи Ибагийн утсан дээр орхицон байна. Авахаа мартчихаж тэгээд Ибаг ирэхээр тэр гоё влогоо оруулнаа. Тэрний өмнө шир зугаа гэж та нартай гоё гоё влог оруулж өгнө. Йоо ёо. Чүглээ. За, авчирсан. Их л гоё сүртэй. Том хайрцагтай. Байхгүй. Манай Иба бас миний энэ нөгөө нэг юуны селфиний гарыг аваа явчихсан юм шиг байна уу? Найр сэтгэлгүй GS ажилтнтай таарсан юм шиг байна манай эгчийн маань найз. Хаяг маяг буруу хийгээд өгсөн. Цаас цаас. Оо. За. Энэ том хайрцагнаас энэ юм гарч ирлээ шүү дээ. Та-даа! Оо, гоё монгол маань аймаар бятарчиж. За, тадан! Говийн хийцтэй цай гинэ. Вау. Оо. Нэг хэд жоохон байж байгаа ууж үзнэ. Өө, энэ нөгөө хараа миний нөгөө нэг анагийн бэлэглэсэн аягийн хос нь. Нэг нэгээр нь уулаа. За, энэ бол ингээ хоёр байна. За, шар тос. Мм. Хүү. Мм. Бүр хайлмаг. Бүр яг хайлмаг. Энэ бүр шар тос биш, зүгээр яг хайлмаг байна. Яа. Жигээс нь грин ах. Хамгийн мундаг гоё юмнууд маань энд гарч ирж байна шүү дээ. За, кончиг байна. Кончиг байна. Чокоризм байна. Али Баба. Али Баба. Хоёр чоко. За. Ардтай бов. Энэ нөгөө нэг томыг нь авах гээд тэгсэн чинь олдохгүй байна гээд тэгээд энийг авсан байхгүй юу? Хугацаанд тусалж. Тэгэхдээ яг идчихнэ. За, одоо гол нь та нарт би нэг ийм влог хийх гээд нөгөө нэг гадагшаад нөгөө сурах гээд ирж байгаа хүүхдүүд хүүхдүүдтэй энэ нөгөө нэг Монгол ийм хоолнууд байгаа штэ. Ийм хоолнууд эднэрийн ингээд аль нь зүгээр вэ гэдгийг ингээд яг одоо энийг би ингээд идэж үзэхэд ийм амттай байсан, тийм амттай байсан гээд тийм нөгөө сэтгэгдлийн бичлэг хийх гээд ийм лангуун дээр зарагдаж байгаа ийм Монгол чандаг бүх хоолыг авчруулсан. Бүх хоолыг авчруулсан. Тэгээд ер нь бол нэг нь ингээд туршиж үзчихэнгүүт нөгөө хэдтэй ч гэсэн хэлэхэд амар гэж бодоод хүний бас ажлыг хөнгөвчлөөд ингээд буруу сонголт бас битгий хийгээсэй гэсэндээ яг ийм контент хийж байгаа за юу. Контент ч гэж тэ влог хийж байгаа. Яа. Миний бүр нэг огтоосоо битгий авчраарай гэсэн нэг хоол байгаа за юу. Би тэр хоолыг нэрийг санахгүй байна. Яг анаа загчаахтаа бол занаа хоол ч юм бол авахгүй гэсэн. Би эднэрийг идээд туршиж үзэж байхдаа тэр хоолоо бараг санаж хахаа. Тэрийг бол яг зөвлөхгүй хүмүүс. Гэхдээ хүмүүс өөрсдөө авч ирмээр байвал зүгээр л дээ. Одоо хамгийн их идмээр байгаа маань бол энэ байгаа. Энэ нөгөө таван цултай юм билээ. Таван цулын борцтой. Таван цулаа борцолчихсон. За, тэгээд ийм сайхан олон юм явуулсан бага эгч болон дунд эгчдээ баярлалаа, ээждээ баярлалаа. Хайртай шүү. Сайн иднэ. Баг ирэхээс өмнө эднэр ч одоо яг ингэ штэ. Бүгдийг яг хоёр тэнцэн хуваагаад бүх юм угаасаа бараг хоёр байгаа заяа. Тэгээд бүх юмыг хоёр тэнцэн хуваагаад талын ибаа талын өөрөө яана. А кино группийн ибад нөгөө гоймон шасны шөлтэй гоймон авчирсан байсан. Очоо би тэрнээс нэгийг идсэн. Тийм болохоор би гурвыг аваад хоёр гоймонг нь Ибад өгнө. Үлдээнэ. Энэ жинтуулийн борц бол Ибаг ирэхээс өмнө угаасаа дуусна. За, тэгэл юм байна да. Ибаг ирэхээр угаасаа энэ гоё. Та нартайгаа бас хамт иднэ. За, энийг өрөө гоё будаатай хурга хийж иднэ. Баярлалаа. Хайртай шүү та нартаа, би одоо ажилдаа явлаа..